жишээ авч одоо Монгол улсаа хөгжүүлье гэдэг одоо эрхэм зорилгын хүмүүс бол тавиа явж байгаа. Тэгээ Монгол улс маань бол 90 оноос хойш ардсан одоо олон намын тогтолцоонд болсон ийм том эргэл гарсан байна. Тэгээ бид нар яг ардсан улс босноо гэвэл бас үгүй юм шиг тийм улс төрөөс илүү хамааралтай ийм амьдралд амьдарч байгаа. Тэгээд Монгол улсын нийт эдийн засгийн 96%-ийг одоо уул уурхайн аяллаас бид нарт одоо өгдөг. Тэгээд тэргүүрээ дамжуулж ийм зам талтай одоо юу гэдэг бүх зүйлүүдийг уул уурхайн болохоос бүрдүүлдэг. Тэгээ миний харж байгаа үнээр бол хүмүүсийн оюуны хөгжлийг одоо нэмэгдүүлчих юм бол энэ оюуны баялаг нь бол Монгол улсын хөгжлийг дээд зэгт наах боломжтой гэж харж байгаа. Яагаад гэвэл одоо бидний эхний хичээл дээр үзсэнчлэн бидний нөгөө нэг энэ дэлхийн одоо хөрөнгө маань бодит бие хөрөнгөөс илүү дижитал хөрөнгө маань бараг 95% хүртэл өссөн байна. Тэгэхээр хүн гэдэг өөрөө баялаг. Аливаа улсын оронд хүн байж тэнд баялаг үүсч идэг. Та бүхэн байгаа учраас энэ улсын утга учир одоо оршиж байгаа учраас бид нар өөрсдийнхээ бидэр чадварыг сайжруулснаар энэ улсын хөгжлийг дээшлүүлэх боломжтой юм билээ. Одоо энэ Дубай одоо Арабын Дубай гэж одоо шилдэг улс одоо хамгийн баян улс гэж байдаг. Байгалийн баялаг энэ нэлээд багассан. Гэхдээ ер нь бол дэлхийн хамгийн баян чинээр хүмүүс тийм амьдарч байна. Яг бол татваргүй бай. Хүмүүсийн амьдрах нөхцөлийг нь бол бүрэн бүрдүүлдэг. Одоо нэг хүний нэг хулгайлцгаа тэр доор нь бүрэнгээ баг усаар хөлтэй нэг тэр хүний асуудлыг шийдэж өгдөг. Ямар ч татваргүй гэж амьдруулж чаддаг. Тэгэхээр Монгол улсын яг хүнийг амьлуулах орчныг нь маш сайн бүрдүүлж чадах юм бол газар нутаг энэ үзэсгэлэнт байвал тий бүх зүйл нь бэлэн байгаа. Тийм учраас хүнийг тухтай амьлуулж чадах орчныг бүрдүүлж чадах юм бол бид нар өөрсдөө энэ улстай сайхан амьдраад дэлхийн ямар нэг шилдэг улс болох боломжтой гэж харж байгаа. Би бол итгэж байгаа. 12 жилийн дараа хараарай. Тэгэхээр бүгдээрээ бүс нийлүүлээд энэ улсынхаа хөгжлийг илүү сайн болгохын тулд ингээд суралцаад уршаад хэмэлцгээе гэж уриалмаар байна.